эсрэг санал өгсөн мэтээр ингээд нийгэмд явчихлаа л да. Би үүнийг бас хэлхийг хүсэж байна. За насаараа хөдөлмөр эрхлээд дэлгүрт гарахтаа нийгмийн эмзэг давхрахт шилжчихдэг энэ шудраг бус байдлыг арилгаж өгөөч гэсэн нийгмийн хүлээлт хүн бүрт айл өрх бүрт байгаа гэдгийг бид бүгд мэдж байгаа. Энэ шудраг бус байдлыг бид өөрчилж чадна гэж амласан учраас л бидэнд иргэдийн олонх бас саналаа өгсөн гэдгийг бид мэдж байгаа. Тийм ч учраас бид энэ хуулийн төслийг яаралтай хилцэж батлах ёстой гэдэг дээр би санал нэгтэй байгаа гэдгээ ахин хэлмээр байгаа маа. Гэхдээ бид шаардлагатай, яаралтай хилцэх шаардлагатай гэдэг бас энэ үгийг энэ одоо далбаандор хөнгөн хувьгай хууль гаргачихж болохгүй юм аа. За миний ойлгож байгаагаар бол энэ хууль нь Монгол улсын санхүүгийн тогтолцоо түүний одоо хууль эргэцүү орчныг ихээхэн хэмжээгээр бол бүтэн өөрчлөн. Ийм учраас бид энэ хууль дээр маш нэхур нухацтай хандах ёстой гэдгийг би ахин онцолж хэлхийг хүсэж байна. За тэгээд би нэг хідэн зүйлийг тодруулмаар байгаа юм аа. Энэ засгийн газрын 4-р сарын 15-ны өдрийн тэмдэглэл байгаа. Энэ тэмдэглэлийн 2-дугаарт төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлогын зарим нэг зорилттой уг хуулийн төсөл нь нийцгүй байна гэд дүгнчихсэн байгаа. Тэгэхээр энэ дүгнэлт гарсан өдрөөс хойш энэгээ нийцүүлсэн юм уу гэдэг ихний асуултыг би асуумаар байгаа. За дараагийн нэг зүйлийг тодруулмаар байна. Хууль санаачлагчаас бас тодруулах гэсэн юм а энэ юу гэхээр энэ хуулийн талаар хийгдсэн судалгаа тоон үзүүлэлт тооцоолол мэдээллүүд нь юу н хэр байгаа вэ? Энэ 2% гэдгийг ямар судалгаан дээр бас яг үндэслэж гаргасан бэ? Нэгэнтээ сайн дурах юм бол яагаад 5-10% байж болохгүй гэж? Жишээлх юм бол одоогоос 10 жилийн дараа дэлгүрт гарах чагаа 40-45 настай иргэдийн хувьд 2% гэдэг бол хангалттай хуримтлал огт биш шүү дээ. Өөрчлөн гэдэг сайхан нэр сонсогдоод байгаа. А гэтэл хэр хувь хичнээн мөнгө хуримтлагдах вэ гэд бодоод үзэхээр энэ хангалттай мөнгө мөн үү? За дараагийн нэг асуулт байна. Олон дэлгүртэй байгаа энэ дэлгүрийн амьдралд нь огт хүрэлцдэггүй хүмүүс одоо энийг л асуумаар байгаа. Яг бидэнд энэ хувь чи яаж өөрчлөгдөв? Өнөөдөр яг дэлгүр аваад байж байгаа 440 мянган орчим хүн байгаа шүү дээ. Яг энэ хүмүүс энэ хувь чи яг яаж өөрчлөх юм? Энийг нэг хариулаад байлаа чи. За дараагийн нэг зүйл бол юу гэхээр яг энэ хууль хизээнээс ахуулаад үр өгөөж өгөх гээд байгаа. Одоо бид хурдан хилцээ баталчих гээд байна. Яг хизээнээс эхэлж үр өгөөжтэй байдлаа ингэж шилжих юм бэ гэдэг энэ асуултуудад одоо хариулж өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. За очролч шүү хариулъя. За их хурл цахим парламентда болсоо iPad-ын дээр MyParl дотор үзэл баримтлал танилцуулга, тандсан судалгаа, хууль тогтоомжийн хуулийн дагуу хийгдсэн судалгаа бүрэн байгаа. Танилцж болно. Тэн дээр бол санхүүгийн тооцоолж байгаа. Бас бусад орнуудын харьцуултууд байгаа. Одоо хүсвэл нэмэлт мэдээллээр хангахад нэлттэй байна. За хоёрт тэр нийгмийн даатгалын шимтгэлийн 24%, 20% төр өөрө хариуцсан хэмээрэл байна гэдэг хууль шүү дээ. Тийм тогтолцооны өөрчлөлтүүд байгаа бол байхгүй. Нийгмийн даатгалын санчин дотроо энэ зөвхөн тэтгэврийн сан биш шүү дээ. Тэтгэврийн даатгалын сан биш шүү дээ. Зөвхөн эдгээр тэтгэврийн даатгалын хувьд л ярьж шүү дээ. Тэрнээс биш бусад үйл ажиллагаа, бусад тэр нийгмийн даатгалын сангийн үйл ажиллагаа хэвээр үргэлжилнэ. Би бол нийгмийн даатгалын багц хуулийн шинжилгээг оруулж ирж энэ тогтолцоог өөрчлөё гэдэг дээр бол би засгийн газартаа хамтарч ажиллая гэж хөдөлмөр нийгэм хамгааллын яамтай нийгмийн даатгалын ерөнхий газартаа хамтарч ажиллаад тэгээд энэ ажлаа явуулъя гэж. Тэрнээс биш засгийн газрын гүйцэтгэх эрх мэдлийн байгууллагын үйл ажиллагааг талдаад дураараа авирлахыг бол хүсэхгүй мэдээж. Гэхдээ надад бол их хурлд хууль санаачлах бүрэн эрх байгаа л та. Их хурлд 78 субъект байна. Тэрний нэг нь би юм. Дээрэс нь бид тавлын өргөн бариад батлуу өргөн бариад өнөөдөр хилцэж байна. Нэг гишүүн бол дахин сонгогддог учраас. Одоо бид дөрвөлээ дөрөн гишүүн өргөн барьсан. Засгийн газар үүн дээр саналаа тэр тэмдэглэл дээрээ өгсөн. Гэхдээ хуулийнхаа дагуу бол заавал засгийн газрын саналыг тусгаж их хурлд өргөн барих шаардлага байхгүй. Засгийн газрын саналыг тусгаад оруулж ирдэг. Форум парламент дот эмэн дээр сарын хугацаанд өнгөрсөн 5 сард юуг нь тавьсан төслийн саналуудыг авсан. За
засгийн газартаа бол ганцхан тэр нэг 17-гийн саяны 4 гэдэг дээр л ярьж байгаа. А яг хөө иргэдэд энэ хүндрэлгүй нэмэлтээр ингэ төлөө явъя гэх юм бол үнэхээр тийм иргэд бол байна л да. Тэгэх юм бол ямар ч байсан хөлжилж өгөө өнөөдөр төлж байгаа иргэдийнхээ ирэх ашиг хамгаалч. А хоёрт бол нэмэлтээр төлөө явъя гэх юм бол нээлттэй учраас ажлын хэсэгт тэр 4% байхгүй болох чинь тэр бол асуудал биш. Гэхдээ 4%-ийн сонгохыг боломжийг олох юм бол иргэдэд 10 жилийн дотор маш том өөрчлөлтүүд гарна. Өнөөдөр 50 настай хүн 60 настай даа тэтгэврт гарах 10 жилийн хугацаанд төлөх шимтгэл 10 жилийн дараа үр дүнгээ өгнө. Сая 500 мянган цалинтай хүний 4% 60 мянгаа ботход 20 жил төлж хахтал 160 сая төгрөг хүрч байгаа шүү дээ. Зөвхөн 4% шүү. Төрийн тэтгэврийн сангаасаа мөнгө авна. Дээрээс нь хоримтлал нь 160. 30 жил хэрвээ 60 мянган төгрөгийн шимтгэлдээ төлөх юм бол 240 сая төгрөг бараг болж илэн шүү дээ. Өгөөж нь бодох юм бол тэгэх юм бол 240 сая төгрөг болох юм бол үүнийхээ 50% нь аваад тэтгэврт гарах болцоотой. Тэгээд тэтгүрээ сар бүр бодуулж болно. А өнөөдөр яг тэтгүр авж байгаа иргэдэд болвол өнөөдөр энэ олон тулгууртаа тогтолцоо руу маш хурдан шилжүүлж чадвал бид нэр төрийн тэтгүрийн сан дээр л хуримтлалын тогтолцоо руу шилжүүлэх өөрчлөлт хий. Тэгж чадах юм бол өнөөдөр тэр одоо сая салхитын мөнгөний ордыг хэрэгэлтэнд оруулла гэдэлсэн. Ирээдүйн өв сан 1.2 их 80 төгрөг гээд байсан. Хөрөнгийг байгаа чигээр нь битгий илжрүүлээд бай. Наадха хөрөнгө оруулалтын сангийнхаа хуулиар хөрөнгө оруулалтын менежмент хийя. Ингэж өсгөж үржүүлж иргэдтэй ашиг орлого нь үрдэхгүй бол наад ирээдүйн өв санд байлгаж байгаа 1.2 их 80 төгрөг чи 10 жилийн дараа өнөөдрийнхөө үнцэнтэй дүүцэхгүй цаас болно шүү дээ. Тэтгэврийн зөрүү чи ингэж л үссэн шүү дээ. Тийм учраас өгөөж бодъё. Санхүүгийн зах зээлийг дэмжий. Банкнд барьцаалагдсан энэ тогтолцоо салъя. Ийм л зорилготой л энэ хууль. За, ануч гүшүүн тодруулъя 1 минут. За, учрал гүшүүний энэ санаачлал оруулж ирсэн хувийн тэтгэврийн хуулийн төслийг бол зарчмын үед дэмжиж байгаа. Энийг би ахин хэлээ. Гэхдээ энэ хууль санаачлагч хийгээд энэ засгийн газрын оруулж ирж байгаа хоёр бодлого яг бодлогын чухал хэсгүүд дээрээ харилцан ойлголцол бас муу юм гэдэг нь харагдаж байна. Хамгийн гол тэр хувь тогтоох хэсгүүд болоо. Тэгэхээр бид энэ хуулийг яаралтай хилцэж батлах шаардлагатай. Харин энэ гол зүйлүүд дээрээ тодорхой болоогүй зүйлүүд дээрээ өнөөдөр яг миний авч байгаа тэтгэвэр яаж өөрчлөгдөх вэ гэд бүлтгэл хараа сууж байгаа тэр 440 мянган хүмүүсийн асуудлыг бодтоо шийдэх энэ нөхцлүүд дээрээ л одоо харилцан тохирч энэ хууль дээрээ сайн ажиллаарай гэдгийг би хэлхийг хүсэж байна. За одоо цэрэн жамцэн мөнх цэцэг шүү асуулт суна. За тэгэхээр тэтгэврийн шинжилгээ асуудал бол манай ард иргэдийн хамгийн хүсэн хүлээж байгаа. За Монгол ардын намын 2020 оны улсын хурлын сонгуульд орсон гол амлалтуудын нэг байгаа. Тийм учраас бид нар тэтгэврийн реформ хийх ёстой. А за тэгж хийхтэй